осол гэмтлийн шалтгаанд өндрөө сонхолон зам тээврийн ослын шалтгаанд давмгайлж байна. Харин тэгээс 3 насны хүүхдүүдийн дунд өндрөөс очих халуун бодисд өртөх шалтгаан зохилж байна. Төлөвлөлтийн хувьд гадаад ертөнцтэй дүнгиж танилцж байгаа байсан хүүхдүүд тэр дундаа тэгээс 3 насныхан хамгийн ихээр өртөж гэмтдэг байна. Манад гарч байгаа тохиолдлоор түлэгдэж амиа алдсан болон гэмтсэн ихэнх хүүхдүүд халуун тоогоо татах, дээрэн суух зэргээр гэмтэж амиас эрүүл мэндээрээ тохирдог байна. Улсын хэмжээнд өнгөрсөн онд 30-40 хүүхэд төлөвлөлттэй улмаас амиа алджээ. 6-р сараас эхлээд зуны амралт эхэлж цэцэрлэг сургуулиуд тархтаа зэрэгцээд хүүхдийн төлөвлөлт ихсдэг байна.